видео үзүүлж байна. Эдгээр зүйлс ямар учраас ийм мөнгөтэй болсон бэ? Турх бэлтгэлээ үр дүнтэй болгох эсвэл булчингийн маса хурдан нэмэгдүүлэхийг хүсэж байвал улаан өнгийн хувцас өмсөөрэй. Улаан өнгийн хувцас өмснөөр та илүү эрч хүчтэй бэлтгэл хийх болно. Харин үргэлж бухимдалтай байгаа бол өрөөнийхөө дотоод заслыг зөөлөн өнгөөр хийгээрэй. Өрөөний өнгөнд таны сэтгэл санааг ихээр нөлөөлдөг ба энэ мэтчлэн өнгө бохон өөрийн гэсэн утга учиртай байдаг гинэ. 1. Олон нийтийн сүлжээний цэнхэр лого. Ихэнх олон нийтийн захин хэрэгслийн лого. За үүнд нь Facebook, Instagram, VKontakt нь цэнхэр өнгөтэй байдаг бөгөөд энэ нь дараах утгыг агуулдаг ажээ. Үүнд цэнхэр бол хамгийн алдартай өнгөнүүдийн нэг юм. Эрчүүдийн 42% нь, эмэгтэйчүүдийн 29% нь цэнхэр өнгийг илүү үздэг байна. Цэнхэр цайвар цэнхэр өнгө нь гол, нуур, үйлгүй тэнгэрийг бэлэгдэхээс гадна Твиттерт цэнхэр тэнгэрт шоу нисэж байгаа мэтээр харуулсан аюулгүй байдал итгэл найдвар төрүүлдэг юм. Энэ нь бидний уг олон нийтийн сүлжээг хэрэглэхэд түлхэц болгож өгдөг юм. Ингээд хүмүүс аюулгүй байдлыг мэдэрч өөрийн бодол, зураг зэргийг цахим сүлжээ нийтэлдэг ажээ. Цэнхэр өнгө нь эрх чөлөөтэй байдлыг илэрхийлдэг учраас нээлттэй байхад тусалдаг. Цайвар өнгөд ихэнхдээ найрсаг харилцаанд өрн дотсон байдаг юм байна. Энэхүү өнгө нь альва зэлд урайлан дууддаг, логон төдийгүй сүлжээний доторх цэнхэр өнгөтэй байдаг учраас бусдтай харилцах, альва контентийг унших сэтгэл төрүүлдэг байна. 2. Бильярдын ногоон ширээ. Орчин үеийн бильярдыг эрт цагт зөвлөхийн дээр тоглодог байжээ. Үүнээс хойш бильярдны ширээг үргэлж ногоон өнгөөр хийдэг болсон байна. Өвсний бильярдад хэд хэдэн тоглоом байдаг бөгөөд тэд урт байрлалтай ажээ. Модон өмлөг ашигладаг байсан байгаа. Европт энэ төрлийн тоглоом 14-р зууны үед үүссэн бөгөөд язгууртнуудын дунд алдартай байжээ. 3. Шоны 1 болон 4 цэгүүд яагаад улаан өнгөтэй байдаг вэ? Барууны орнуудын хувьд бүх цэгүүд нь хар өнгөтэй байдаг. Харин хятад шоны хувьд 1 болон 4 цэгүүд нь улаан, бусад цэгүүд нь цэнхэр эсвэл хар өнгөтэй байдаг. Хятадын домогт өмснээр шоны 4 цэгийг улаанаар хийх тушаал Мин улсын үед гарсан байна. Учир нь 1 болон 4 цэгийг азгүй байдлыг арилгахын тулд амжилтын улаан өнгөөр бодсон гинэ. 1 цэгтээ талаараа буухад нүдл өрсөлдөгч рүү шилждэг байсан бол 4-ийн тоо хятадуудын хувьд өгөл гэсэн утгатай. Тиймээс азгүй муу ёртойд тооцогддог ажээ. 4. Офсын шар ногоон шар тодруулагч. Тодруулагчид бүдэг гэрэлд тод харагдах боломжтой бодисыг нэмж хийдэг бөгөөд хамгийн тохиромжтой нь шар эсвэл цайвар ногоон өнгө байдаг. Учир нь энэ хоёр өнгө нь хар цагаан канон хийх үед хар сүдэр үлддэггүй ажээ. Канон хийдэг машин нь бүх өнгийг хар цагаан болгож өөрчилдөг. Харин шар болон цайвар ногоон өнгө хэтэрхий цайвар байдаг учраас уг машинд цагаан мэтээр харагдаж уншигддаггүй байна. 5. Өгтлтийн улаан хивс. Улаан өнгийн хивс дэвсгэн тухайн хүний хүндэтгэж байгааг илэрхийлдэг байсан гинэ. Энэ талаар хамгийн анх Эсхил өөрийн зохиолтод орцсон байна. Тэрээр хаан нөхөр Агамемнон Клитмен нэстрийнхаа ирэх үед улаан хивс дэвсэн байсан боловч тэр удаан хугацааны туршид гიშгэж чадахгүй байжээ. Энэ төрлийн зүйл бол зөвхөн бурханд зориулагдсан гэж тэд үздэг байсан гинэ. 17-р зууны үед бодогч бодис маш үнэтэй байсан учраас улаан зөвлөлийн тухайн эзнийхээ зэрэг дэв нийгэмд эзлэх байр суурийг илэрхийлдэг байсан. Харин 18-р зуунаас хойш синетик бодогч гарч ирснээс хойш энэ ойлголт ерөнхийдөө үгүй болсон байна. Гэтэл үнэн хэрэгтээ хамгийн анхны улаан хивсийг хүний өмнө бус харин галт тэрэгний өмнө дэвсэн ажээ. Нью-Йоркийн экспресс галт тэрэг зорчигчдыг илүү хурдтайгаар Чикагод хүргэж өгч байсан бөгөөд энэхүү хурдан байдлынхаа тодтогхын тулд 1902 онд анхны галт тэргийг хөдөлгөхөөс өмнө улаан хивс дэвсэж өгчээ. Харин 1922 оноос Холливуудад хэрэглэгдэх болж Робин Гуд киноны Египтэд болсон нээлтийн үйл ажиллагааны үеэр киноны гол дүрийн багт Дугласын өмнө улаан хивс дэвсэж өгчээ. 6. Онгоцны цагаан өнгө. Цагаан өнгө нь нарны туяаг өөрөөсөө бэлтгэдэг учраас онгоц баг халдаг байна. Энэ нь онгоц хөөрөх үйл явцыг багасгахаас гадна хит хаалтаас үүсэх гинтлээс урьдчилан сэргийлнэ. Цагаан гадар дээр гинтэл цоролт, тосны алдагдал зэрэг нь сайн харагддаг. Энэ бүхнийг эрт илрүүлэх нь олон хүний амьнасыг аварч байгаа хэрэг юм аа. Өнгөт онгоц нь амархан ганддаг, тиймээс өнгийн тогтмол сэргийхийн тулд нэмэлт зардал гарах болно. Харин олон дахин бутхан санхүүгийн хувьд ашиггүйгээс гадна онгоцны чинг нэмэгдүүлдэг ажээ. 7. Хөл бөмбөгийн ногоон шар улаан карт.
1970 оны үед хөл бөмбөгийн сануулгыг амаараа хэлдэг байжээ. 1962 оны дэлхийн аврах шалгуулах тэмцээний үеэр Чили болон Италийн багууд өрсөлдсөн юм а. Италийн тамирчин Жорж Перни тоглоомын дүрмийг зөрчиж байсан бөгөөд шүгэл дуурахад төдийлөн анхаарал хандуулахгүй байсан гинэ. Тиймээс Англи шүүгч Кен Астон түүний хөл бөмбөгийн талбайгаас гарах шийдвэр гаргасан юм а. Харин Ферини англи хэл мэддэггүй байсан учраас энэ шийдвэрийг бүлтоож өргөжлүүлэн тогсоор өгчээ. Цагдаа нарын тусламжтайгаар Жоржийг хөл бөмбөгийн талбайгаас гаргасан юм а. Норвежийн Ферини сонинос алдаа гаргаж анхааруулга авсан болгоо ойлгожээ. Харин Кен Астон ирээдүйд дахин энэ төрлийн үйл ажиллагаа үүсгэхээс сэргийлж гэрлэн тохионы ятал өнгийн картыг ашиглах санал тавьсан юм а. Энэ нь бүх орны хүмүүст ойлгомжтой байсан байна. Хөл бөмбөгийн холбооны эрх сэрэмжлэгч Мишель Платини мөн цагаан карт үзүүлэх саналыг тавьсан бөгөөд энэ нь тоглогч 10 минутын дотор талбайг орхих ёстой гэсэн утгатай ажээ. 8. Тусгай мэрэгчлэлний улбар шар хувцас. Казимир Малевич өөрийн алдарт дөрвөлжин харах харцыг санаандгүй байдлаар бүтээгээгүй. Тэрээр альва өнгийг хүний сэтгэл санаанд хэрхэн нөлөөлөх талаар анх судалж эхэлсэн байна. Урлаг судлаач Павло Волка хэлэхдээ Казимир жижиг өрөөний ханыг олон төрлийн өнгөөр будаж, энэхүү өрөөндөө машинист бүсгүйчүүдийг оруулж бичгийн ажил хийлгдэг байсан гинэ. Ингээд Казимир бүсгүйчүүдийн сэтгэл хөдлөл бүтээлч чадвар дээр хэрхэн өөрчлөгдөж байгааг ажиглаж байжээ. Урт хугацааны турш ажиллалт хийсний үр дүн тэр хэний толгой өвдөх, хэн ажлаа илүү хурдан хийж гүйцэтгэхийг хэлж чаддаг болсон байна. Энэхүү тэрээр зам болон барилгын ажилчдын хувцсыг улбар шармөгтө хийх санал гаргажээ. Энэхүү өнгөнд тод учир цаг агарын бүхэл нөхцөлд харагдана. Улбар шармөг нь олон анхаарлыг татаж анхааруулах тохиол өгдөг учир замын конус аврагчдын хувцас мөн улбар шармөгтэй байдаг юм байна. Одоо хүртэл эмнэлгийн ажилчдын 72 хүн цагаан халаад өмсдөг. Эрдэмтдийн өмсөж байгаагаар өөрийн цэвэр цэнцгэр байдлыг харуулах нь өвчтнүүдэд итгэл төрүүлдэг гинэ. Үүнээс гадна ямар ч орчинд тэд танил харагдана. Эмчнэр 19-р зууны сүүл 20-р зууны эхэн үеэс цагаан халаад өмсөж эхэлсэн бөгөөд энэ нь оточ нараас ялгарч харагдах гэсэн зорилготой байжээ. Харин Малевич эмчнэрт цагаан өнгө тоглохгүй гэж үздэг байна. Тэрээр цагаан өнгөний өвдөлтийг нэмэгдүүлэх гин, тиймээс Малевич мис заслын эмчнэр оюун ногоон өнгийн хувцас өмсгөх санал тавьсан бөгөөд энэхүү өнгөнд тайвшруулах үйлчилгээтэй байдаг гэжээ. Энэхүү мис заслын эмчнэрийн хувьд цэхэр болон ногоон өнгийн хувцас нь тайвшрах боломжийг олгодог. Эмчнэр удаан хугацааны турш өвчтний цус дотор ирэхтэн хардаг учраас өнгө ялхахад хүндрэлтэй болдог байна. Эсрэг талбай ногоон өнгийн хувцастай эмчийг харснаар түүний харах чадвар сайжирч, хагалгаандаа илүү анхааралтай байж чаддаг гинэ. Танд энэ бичлэг таалагдсан бол лайк дарж, манай SAC видео чаналыг subscribe хийж, шинэ бичлэгүүдийг цаг алдалгүй хүлээн аваарай.